За сайн байна уу? Сайн сайн байна та. Сайхан намарч байна. Сайхан намарч байна. Өөртөө бас таарлаг уудсан байна даа. Тэгсэн байна. За, хоёлаа өнөөдөр яг мөнгөн гэдэг хүний хоо хүн талаас нь одоо чи яг юу боддгийн залуу хүмүүс. Тэ. А чиний яг одоо өнөөдрийн мөнгөн бүтээхэд нөлөөлсөн ямар хүчин зүйлүүд байдаг гэдэг талаас нь чамтай ярилцахыг хүссэн юм а. Тэгээд урилга хүлээж авсанд баярлалаа. За. Тэгээд хоёлаа чиний бага наснаас яриага эхлэхүү. За, хаан төрж өсөв, хаан сурв, ямар сургууль төгсөв, хүүхд төхтөө ер нь ямар хүүхдээ. Тэг би хотод төрсөн. Манай аав одоо филармони айлт тоглолт хөгжимч хүн байдаг. Манай ээж ер нь бүжигчин байсан. За, тэгээд юу үсчин гооцлын чиглэлээр бас сургууль төгсөө. Тэгээ одоо яг үсчний мэрэгчлэлтэй ажиллаа байдаг. Ахтай ингээм амьдралаа ирэхээр энэ хоёр ингээд хоёулаа өөр тийш холдсон. Эбээчтэйгээ хамт булганд өссөн. Өвөөгөө тагаад. Тийм. Тэгээд баг 6 юу юм бэ? 3 4 настай тал очсон юм шүү. Булган аймагт. Их жоохон доо. А ер нь бол хотод амьдрал хэрвээ байсан бол гэж ярьдаг яриа байдаг. Би Өвчин бүчийн коллежид Төгөлдөр уурын ангид шууд намайг авахд бэлэн байсан юм лээ. Бүр захиалцсан. Тэгээ магадгүй би концерт мастер хийх магадлалтай нэг вариант маань тийм амьдралыг. Гэтэ тийм амьдралаар амьдраагүй. За, тэгэл Булган аймаг руу очисон байдаг юм да. Булган аймгийн төвд Булган суманд өссөн, нэгдүгээр сургуульд төгссөн. Ер нь бол миний сур боловсрал бол их тийм энгийн, яг одоо Монголын нийтлэг тийм хөдөө орон нутагт 10 жилээ төгссөн. Ихтэй сургууль хотод орж ирсэн тийм. Тэгээд Монголд юу отгон нэгэрх сургуулийн санхүү менежментийн мэрэгчлэр сургууль төгссөн. За, тийм л хүн байна. Тэгээ ер нь бол них гадагшаа төгшөө явж айхтар боловсрол дээшлүүлсэн тийм юм төр бол одоохондоо харах алга байна. Тий. Хүүхдүүд ер нь ямар хүүхдүүд? Аль хичээлд одоо хүүхдүүд нэг юм байдаг шүү дээ. Ингээ харахаар бүх хүүхдгийг бид нар нэг онцорлогтон болгохгүй лээ. Хэсэг явлаа шүү дээ. Манай систем чинь үгүй дээ. Гэтэл яг үндэ амьдрал дээр яваад үзэх бол бүгдээрээ төгс онцорлогтон байх ямар ч боломж байхгүй. Тий. А тэгэхээр хүүхдүүд чи яг тэр дотроо явж байгаа юм дотроо нэг тодорхой юм да авьяастай байдаг шүү дээ. За, эндээ илүү мундаг те арай илүү сонирхолтой. Тэгээд яг энэ талаасаа болов чи яг ямархуу хүүхд вэ? Тий, би ч одоо урлагийн хүүхд шүү дээ. Тий, би ч одоо 5 6 жил 7 жил ёочи хөгжим тоглосон. Тий. Ерөөсөө нөх хөгжим тоглох угаас цаанаас сонирхолтой. Өгөгдөл байсан. Сайн байсан байна. Тэгээд дугуулангаар хөгжим тоглодог байлаа. Баахан октод донд орол ёочин бариа суудаг байлаа да. Тэр манай багш одно одон тоглогч багш байдаг. Тэр багшийнхаа шаб болол. За, тэгээд яг хөө спортоор бол нэг жоохон баг зэрэг сонирхчдаг. Айхтар нэг спорт дуртай бол байгаагүй. За, хичээл тийм сайн байсан гэж хэлэхгүй л дээ. Тэр бол айгу хэцүү л дээ. Яа гэхээр би чинь бүр 3 дугаар ингээд тийм нэг онц сурдаг байхгүй шүү дээ. Тэгээ тэрнээс эхэлж байгаа юм. Хүүхдүүд чи яаж ч 1 2 3 4-өөс ингээд нэлээд онц сурдаг гэдэг шүү дээ. Миний бол тийм түүх байхгүй. Төгсгөл рүүгээ харин жоохон мэрилсэн баха. Тэгээд тэр ирмэлцлэлээр яг нөгөө нэг энэ шинжлэх ухааны хичээлүүдийн нэг онцлог нь хэм уу да. Нэг бод амьдрал дээр байдаггүй тий. Одоо чихэлэл математик хичээл ч юм уу тий. Тэгэл дандаа яг бид нар гараад хэрэглэх ихлээр ерөөсөө болж өгдөг те. Тэгэхээр тэр утгаараа гэх юм уу яг тийм одоо нийгмийн хичээл талдаа сонирхол өндөртэй. А шинжлэх ухааны хичээл төр бол ерөөсөө тэр миний сэтгэлгээнд ерөөсөө нийцдэг байсан юм уу гэж одоо бол боддог. Тэгээд нийгмийн нэлээд идэвхтэй хөтэйсэн. Тэрнгээрээ ч одоо нөгөө нэг олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрийн чиглэлээр хэрэгжижсэн хүүхдийн оролцоо те. Сайн дурын байгууллага, скаут, улаан загалмаа гэж одоо явдаг штэ те. Тэр шиг тэгэл явсан баг. Тэгээд тэрнгээр хотод ирж одоо нэг хотоос гараад явцсан хүүхд чинь олон жил хотод ирээгүй. Тэгээд нөх хотын талаар ойлголт байхгүй. Найрамдал цуслан дэрж амарч тэр нэг хүүхдийн чуулганыхаа ажиллаар ирж үзчихлээ. Тэг ямар өөр болсон тий. Ямар гоё болсон ингээл тий. Бидний нөө төсөөлдгөөс өөр ертөнцөл байгаа байхгүй тий. Тэр энэ төр бол боловсрлын хувьд бол маш том нөлөө үзүүлсэн гэж би боддөө шүү. Надад яг 8 дугаар ангид байхад мана нэг дүү намайг дуудаад мөнгө ах энд нэг юм доотлын ангийн хүүхд тахгүй юу? Ийм хүүхдийн оролцоог дэмжсэн юм байгуул байна. Тэгээ тэр нь яадаг гэхээр ерөөсө бид нар ингээл ороод ингээл тойроосон яг энэ иймэрхүү ширээн дээр суув. Тэгэл бидэрт кофе хийж өгөл.
хизээч тэгэж хүнээс кофе аяглуулж үзээгүй юм чинь хүүхэд тахта тийм яа энэ ямар гоё юм бэ тийм өөрийнхөө нэг тийм өөр газар ирсэн мэдрэмж аваад тэгэл бид нэг хүндлэл мэдрээд байна тийм хүндлэл мэдэрч байна. Тэгэд яг энэ үеэс эхлээл ерөөсөө л энэ бусад хүүхдийн төлөө бид нэг туслая. Тэ бусдад туслая. Бусдад ингээд оо манай булганд оо ямар асуудал байна хүүхдэд байгаа асуудал. Тэ хүүхдийн дуу хоолой хөрөх байгаа ямар зүйл байна тий. Гээд ингээд хүүхдийн төлөө нэг юм ажиллаж эхэлсэн. Тэр үеэс эхэлсэн маань тэгэл яг өнөөдрийн оо харах өнцөг чиглэлийг маань зорилго үнэтцүүлгийг маань бүтээхэд гол чиг баримж болсон юм болов уу гэж боддоо шүү дээ. Булганд 10 дугаар анги төгссөн байх тийм үү? Төгссөн. Тэгээд дараа нь 10 дугаар анги төгсөөд ямар сургуульд орсон? Орсон ингээд сургууль. За тэгээд оюутан боллоо. За сурагч байхад чиний гол мэдэрсэн зүйл гэвэл ямар ч байсан хүүхдийн оролцоо, нийгэмд идэвхтэй байх, асуудлыг олж харах, бас шийдэх арга замыг өөрөө хүрээндээ ирж хайх тэр мэдрэмжэнд суралцжээ. За оюутан боллоо. Ойтон болол 10 жилдээ би ч одоо ямар амар олон идэвхтэй дугуулсан сургалтанд явдаг байсан мэдээг. Одоо бүр сүулдэ бүр завгүй болоод, гэртээ харих бараг завгүй болоод, бараг ажил хийдэг юм шиг болоод. Тэгээ нөгөөд бол ман чи одоо юу гэдэг юм гэхээр лат нэг л завгүй тий. Тэгээ мэтгэлцээний дугуулсан юм дэх явдаг байсан. Тэгээ ойтон болж ирээд бусад сургуулиудтай бол айгуусаа одоо мэдээлэл солих мэтгэлцээ, карт паперын мэтгэлцээгээр тоглож байгаа дараа нь парламентын мэтгэлцээ гэдэг юм. Тэр Сорсон сангийн хөтөлбөр байсан уу? Сорсон сангийн хөтөлбөр ерөнхийдөө дуусчихсан. А тэрний дараа залгсан. Ер нь Сорсон сангийн хөтөлбөр дууссаны дараагаар нэг хэсэг тэр мэтгэлцсэн бол одоо нөгөө бэлтгэгдсэн үеийнхэн буцаагаад залуучуудтай сайн дураараа юм уу да. Энийг дэмжижсэн. Сургуулиудад ч гэсэн баг зэрэг юм клубуд үүсцэн. Тэр клубуд нь хоорондоо ингээд байнгын үе үеэ бэлддэг юм соёл тогтсон байс л та. Тэгэл отхон ингэр дээрээс эхлээл манай галин дэвгээд багш байдагсан. Анх ярих урлаг, гэлтгэл, тэгээд бас мэтгэлцээний тийм клубтэй. Тэгээд тэр клубуд бид нар ороод мэтгэлцээний тэмцээнд оролцоол явж илаа да. Би өнгөрсөн намар чинь өвөл ирсний дараагаар хинтийн тедэкст оролцсон шүү дээ. Тэгэхэд чи тасгчлуулагчаар ажиллаж байсан. Би бас өөрийгөө хэрдээ хөрхөн юм ярьчдаг хүн гэж боддог байлаа. Тэгээд анх нөгөө TEDx-ийн илтгэл дээр чамаг ярил ингээл за одоо юу хэлдэг юм бол гэж харсан. Нөгөө би өөр ингээд маш их юм ярих хүсэлтэй мөртлөө ингээд дэмх замбраагүй яг хүмүүст юу хэлэхээ мэдгүй ингээл нэг дор хөсрүүлээд маш их юм ярьдаг юм байна гэд чиний нөгөө нэг хоёр удаагийн намайг дасгажуултаас би гинтгэ ойлгохгүй юу. Нэр эн чинь айгүй чухал юм байна. Тэрнээс нэг их мэдлэгтэй хүн болох гээд бусдад сурах гээд замбрааг их олон юм ярьдаг юм байна. Бид нар ер нь тийм яг ингээд гол юмаа хэлэх гэсэн юм хүнд хэлдэг юм байна гээд. Тэгэхээр энэ дээрээс би жишээлбэл одоо мөнгөн гэдэг хүнийг их үнэлж эхэлсэн за өөр юм байна гээд. Тэгэхээр энэ мэтгэлцэн гэдэг зүйл ер нь бол нийтээ бол залуучууд маш их хэрэгтэй юм байна гэж харж байна л да тийм. Тэгэхээр энэ нь одоо чиний хувьд өөр чинь нэг том одоо зорж яваа ажил мөн гэж харж байна зүг. Тий. Ер нь ингээд Монголд одоо жишээлбэл хүүхдүүд ч юм уу залуучуудыг маш ихээр ингээд нөлөөлж өсгөж байгаа зүйл бол учир нь бүүн мэд сургаал өгсөн. Учир нь бүүн мэд. Тэгээд тэр нь болохоор гол нь тэр хаанаас үүссэн юм? Яага болдгоо юм бүүн мэд. Ширээн дээр гарах юм бол өрөнд орно. Яагаад орох юм? Бүүн мэд болдгоо л гэсэн ингээд тэгэл дуусах байхгүй юу? Тэгээд тэр хүн тэнгэр үлдчихэж байгаа байхгүй юу? Шударга хэлгээд. Тий. А гараа салаавчлах юм бол тэгдгүй юм гэл тий. Одоо ээж нь хөтөгч л аав газар уух юм бол төрөл бүрийн ярина. Гэтэ энийг яг утгыг нь ингээд бид нар энэ чинь энэ нийгэм чи өөрө нүүдэлчин соёлоосо суршим соёл руу орсон. Тэгэхээр бид нарт ингэ суршим соёлын заашгүй ойлгох хэрэгтэй зүйлүүд нь прагматик байдал. Бодит асуудал бодиттой хандаж сурах. Тэгээ ярихдаа аргумент нотлохон дээр толгуурлаж ярих. Тэгээ шинжлэх ухаанч гаргалгаатай байх тий. Гэдэг ийм оо арга зам хэрэгтэй байхгүй. Тэг яг мэтгэлцэж яхад бол бид чинь бас нэг ийм нөөник оо юу гэдэг нь амтлаг төлөв бид нарт байна л да. Айгүй хэцүү тэр юу гэхээр нөөник чиний буруу гэж хэлчихэл юм бол миний буруу байсан ч гэсэн миний буруу биш гэдгийг батлахын тулд ингэж ирмэлцэж дайрдаг, улаардаг. Тэг тэр бол нэг мэтгэлцэн дээр хоёр тал болоод тоглоход
нөгөө нэг ярьж байгаа хүн бол одоо өөрийгөө ялчлаа гэж боддог байхгүй юу? Бүр яг өгдөлнө. Ахтай яг нөгөө нөхцөл дээр бол тэр гуравдагч нөхөр маань шүүгээл тэгэл танах ялагцсан гэхэд л буцаад хэдий ялагдаагүй юм шиг мэдрэмж төрөөд байгаа боловч боддог л доо. Тэр яг тэр ялагдах процедур дээр хүн юу гэж боддгийг ихлээр би юунд дэр алдсан бэ гэдэг. Энэ аягүй сайн гаргалгаа. Тэгээ өөрөө эн чинь нэг юм тоглоом нь хожигдох хожих хоёр нь бол том юм ота процедур юм байна л да. Төрөнд ажилласан нөгөө онц сурдаг хүүхдүүд ингээд аягүй сайн гэл те. Би нэг ийм юм анзаарсан. Онц сурдаг хүүхдүүд бол эхэндээ их сайн сурсан бах л гэж боддог. Их сүглээр те эхэндээ алдчих та гэсэн үг. Тэрнээс өш тэр алдхаа байсан учраас тэр амар тийм хэврэг болох байх гэж бодож байгаа юм л да. Амьдралд. Тэг яа тэгэхээр амьдрал дээр гараад ирэхэд маш онц сурж исэн дандаа зүв байсан хүүхэд амьдрал дээр яг боддоор алдаад ирэхлээр нурж байгаа байхгүй. Яг тэр олон нуралт руу орж үзээгүй учраас те. А тэгтэл амьдрал дээр ингээд баахан муу сурч исэн гарууд бол тэр байтхаа нуралтыг аваад үтцсэн. Дандаа багшаар муу хэлүүлжсэн, зэмлүүлж исэн болохоор амьдрал дээрээс асуудал ороод ирэхлээр яг хөө тэгэл те чигтүүлэл гарч исэн юм чингээл даваа гардаг юм шиг. Би багшийн мэрэгчлээ. Одоо яг боловсролын тогтолцоон дээр миний нэг эмзэглдэг тэгээ жишээ авах туураа нэг зүйл байгаа. За бид нар Монгол хэлний хичээл гэл нэгдүгээр ингэс үтсэж. Дөрөнг үзээл. Маш их дүрм үзэж. Бараг 12 жил Монгол хэлний хичээл үзэж байгаа бох шүү. За. 12 жил гэдэг бага хугацаа биш. Тэгсэн чинь эргээд үр дүнгээ харъя. Өөрийгөө илэрхийлж ярьж сураагүй. Бусдын яриаг сонсож сураагүй. Харилцааны ямар ч шиг соёо сураагүй. Нөгөө нэг муха бүдүүлэг хараа зүхлээ хэлсэн хивээрээ. Дээр нь бичвэсгийн соёлгүй алдаатай бичнэ. Ядаж нэг гоё эссе найруулад бичиж чадахгүй. Ямар ч бичвэр боловсруулах чадваргүй. Гэт ингээ харахаар над бол хайрын харагдаад байгаа хгүй. Яг гэж энэ 12 жилийг дүрм үзэж өнгөрүүлсэн юм бэ гэдэг зүйл. Тэгэхээр одоо бол ингээд нөгөө талаа харахаар ингээ та нар огт өөр алхмууд хийж эхэлж байгаа хгүй. Тэгэхээр би нөгөө мэтгэлцэн гэдэг имийг их үр дүнтэй сайн нийгэмд гарч ирж байгаа үцэгдэл гэдэг талаас нь ягаад хараад байна гэхээр нөгөө бидний ерөнхий боловсролын дунд сургуульд алдсан 12 жилийн алдаад хүмүүс бий болгочиход өгөө тэр зүйлийг бий болгох гээд яваад байгаа юм байна гэж. Тэгэхээр яг энэ шиг за математик олон жил үзэж. Нөгөө баахан томьё баахан теорем мэднэ тийм үү? Томьёнууд мэднэ. Яг амьдрал дээр очих хэрэг энэ өнөөдөр миний л амьдрал талаа хэрэг болсон байхгүй гэж харах жишээ нь тийм. Тэгэхээр би бол та нарыг залуучууд өөрсдөө нийгэмд өөрсдийн төлөвчлөө системийг бий болгох гэж чигээд байна гэж. Тэгэхээр чи сайн мэтгэлцэн дээр хэллээ тийм. Ахаад чи элтэх урлагаас гадна ер нь залуучууд өөр өөрийгөө бусдад илэрхийлж ойлгуулах зайлшгүй шаардлагатай гэдэгт бас санал нийлж байгаа тийм. А тэгхийн тулд одоо яах хэрэгтэй? Одоо бид нар энэ байдлыг яаж арей баг чадгуй ингээд хүмүүст хүрэх хэрэгтэй байна. Тэгэл одоо гайгүй турших тийм орон зайроо орох хэрэгтэй ахал гэж л би бол хойдоо боддог. Бид нар нөгөө нэг юм лаг орж байгаа юм шиг эсвэл ингээд яг өөрөө шийдчих юм шиг ингээд аявих боддог л доо. Яг хүний оюун ухаан бас их агуу юм шиг байна. Юу юм гэхэлэр бодоод бүхнийг ингээд өөрийнхөө аягуул сан боловсруулаад чадаад байдаг. А гэтэл мүч их богинох юм л да тий. Хоёрдогт хитвч их нэмгийн юм л да тий. Тэгээ тэр утгаараа бол юу ч хийж чадахгүй байхгүй. Тэгээс энэ санаа байвч сачин өрөхгүй гэдэг л юм болж байгаа юм л да. Тэгэхээр сая нэг дүү над руу ингээд залгаад ярьж одоо ингээд би гэтээ ер нь нэг хайхтар дэлгэрүүлж ярихгүй та санаа зовтолгүй шүү. А мөнгө ах та одоо ингээд их гоё явж байна. Тэгээ хоёлаа ингээд жоохон уус орныг өрчлөө гэхгүй. Тэгэл баг дэвших юм л ярих гээд байгаа юм л та. Тэгэхээр би тэр нь би тийм байхгүй гэсэн хэрэг. Тэгээ харин зүгээр кофе л болоо гэсэн хэрэг. Тэгээ хариулт нь тэр юу ярьж байгаа нь тэр хизээч шийдэж чадахгүй зүйлийнхаа төлөө ингээд юм стресстдэг. Бохомддаг, шүүмжилдэг. Тэр нь тэрийг нөгөөт нь сонсохгүй. Бүр тэрийг байгаагч мэдэхгүй. Нөгөө нэг ямар санаа дэгдэж шүү дээ. Би таныг ингээд амар хүндэлж явсан гэсэн чинь та яста сонин хүн байна гэсэн чинь нөгөө хүн
би чи намайг бүр хүндэлж ийж гэж би чам бүр мдээгүй шүү гэж хариудаг байхгүй тийм бүр тэрнийг байгааг мдээгүй явж байгаа. Тэгэхээр яг тэрэн шиг нэг юм бид нар нэг юм ерөөсө хурч чадахгүй зүйлтэй ямар ч орлох хийхгүй мөртлөө зүгээр л ингээл энерги зарцуулаад хоосон чарлаа зогсоод байгаа байхгүй тийм. Тэр чи яг юу хийж чадах юм? Чи яг юу бүтээж чадах юм гэдэг асуулт. Тэр таны асууж байгаа асуултанд үнэхээр ингээд ярьж сурах асуудал, өөрийгөө илэрхийлэх сурах асуудал эргэж байгаа бол энэ нийгэм ингээд хангалттай боломж байгаа байхгүй. Та энэ төр сургалтын төвөнч байна, тэ? Эсвэл ингээд бүлэг байгуулсан ч болж гээ, TEDx гээд ингээд одоо тэр бүм гарам бичлэг орцсон байна. Тэр бас ингээд баахан сабтайтлтай орчлоо, тэ? Тэр энэ болгоноос ингээд суралцчих болох байхгүй. Тэгэхээр өөр хөдлөлөө санаа тавьсан. Тодорхой шүү дээ. Чи нөгөө талаар яг хуу ярина гэдэг нь одоо нэг төрлийн хэрэгцээ боловч нөгөө талаараа энэ бол зэвсгэл л дээ. Одоо юу гэдэг юу шийдэх гээд байгаа гэдэг асуулт. Юу шийдэх гээд байгаа. Чи ямар асуулт шийдэхин тулд ярих гээд байгаа. Бизнесээ тэр үнэ сөрөнгөдөх гээд байгаа мó. Эсвэл чи одоо чийлэл өөрийнхөө туршлагыг яг энэ хүмүүст хуваалцах гээд байгаа мó те гэдэглийг одоо чийлэл яг юунд хэрэглэх гээд байгаа гэдэг нь л чухал юм ла. Тэрнээс хүмүүс одоо ярих чадварын талаар ойлгохтой бол нэг юм хиймэл үгийн баялагтай нэг юм л нөхрийг л ойлгоод багш. Яг үндэ бол яг асууд шийдэх гэдэг зүйлийг л чухалчилж байгаа. Би ингээд лекц ихтгэл мэлтгэл тавьдаг. Одоо 12 жил Монголыг тойрч лекц мэгч юм шив ба. За. Явж байгаа. 21 аймаг дуусгаа 330 сумын 250 дуусгаа та яг хувьтай аймаг өөрөөр бахархаад тэгээ явсан байна. Тэгээд юу ч өршлөгдөв хамгийн аймаг. Бүр тэр хэн санахгүй заа. Тэр миний ярьсныг баг. Энэ зарим нь хүүхдүүд л санал та. Энэ нөгөө иржээс ахгүй шл гэдэг байхгүй. Тэгэд за тэгэд би үнэхээр лаг мундаг ихтгэл тавьсан гэхдээ миний нэг ширхэг ч ихтгэл YouTube юм уу одоо сошиалд байхгүйсэн байхгүй. Тэгэд тэгэд би ингээд бусдад бас ингээд сайн ярихын тухай яриад тий нэмэр байгаа мó. Би өөрөө ч олегтой үлгэрлэл үзүүлээ гэж бодог хүмүүс одоо аньгой өстэй гэж бодож байгаа юм чи. Ингээд нэг удаа яг за боли гой гой юм ярихаа боли те Авраам Линколн тедэн настадаа тэгсэн мэгсэн тухай ярихаа боли би тэр хүнтэй таарлаачгүй гэж те бараг хараачгүй гэж те бараг нутагтан ч амдраагүй гэж те ярихаа боли агуулах л та те Томас Эдэнс одоо тэр гэрлийг хэдэн удаа хагалсан гэдэг зүнд хаасаагүй тийм ярьдаг байхгүй Монголд ингээд ихтгэл тавьж байгаа залуучууд нь хаачдаг гэж ерөөхдөө ингээд юм яа тэгэхээр аргагүй юм блэ ихтгэлийнх нь бүх тэр хичээлийнх нь одоо суурн гэх юм уу те түүхэн дандаа юм одоо тэр Америкийн гаднаас Европын те ингээд юутай холбоотой байдаг байхгүй юу бүр ихтгэх урлагийн бурхан Пиотик гэж бурхан байдаг энэгээ бүр тийм тэр нь бүр тэр юутай холбоотой тэгээд Монгол тийм байхгүй ингээд явсан байхгүй тэгээд миний ойлгосон юм бол за ингээд юусе юм ярих болий гэд тэгээд нэг 6 дан санхүүгийн талаар яриасэн тийм чи тэр ингээд амар олон үтцсэн байхгүй Тэгэхээр одоо би бодож байгаа хэрэг. За би одоо яг ямар арга хэрэгэлсэн бэ гэдэг харж байгаа хэрэг. Тэгэхээр би энэ ярих аргыг яг аль талаас нь ашигласан байна те. Ямар одоо чил технологи хэрэгэлсэн мэн те энэ ярих тал дээр гэдгээ дараа нь сонирхож эхэлж байгаа хэрэг. Үнэхээр нэг сонирхоод байгаа бол. Тэгэхээр төрөө би ч юм уу нэг жишээ хэллээ шүү дээ. За Монгол хэлний хичээл бол нэг тал нь үүрэг илэрхийлж ярих чадвар сурах хэрэгтэй юм байна харилцаа. Нөгөө талд нь бичих чадвар сурах хэрэгтэй байна. 60 хэрж шүү дээ гэдэг. За бичих тухайд одоо чиний бичсэн номнуудын тухай сонсчихсан. Гэхдээ би тэр хатгаламж үсгөөс эхлэн гэдэг ном бас нэлээ олон залуучууд хүрсэн болов гэж үзье. За хоёлаа одоо тэгвэл бичих тухай. Ярих тухайд бол ерөнхийдөө хоёлаа ойлголоо шүү дээ, тийм ээ. Агаар биш одоо жахаа ари өөрлөс гарах гэдэг юм байна. Нөгөө талаа би бас чиний тэр хэлж байгаа зүйлтэй санал хэлж байгаа. Би өнөөдөр Монголын нэгэн төршид нэг зүйлийг анзаарч байна. Маш их ярьж хуралдаж байна. Банк зөвлөгөө, хурал, темч коуч, тэгээ иймч сургалт. Цал нь үрдүн хаа байх хэрэг үрдүн юус харагдахгүй. Бас л би чамтай санал нэг чинь би одоо ингээд өөрөө дахиад мухралд орж ирж байгаа хэрэг. Гэхдээ үрдүн гарахгүй юм бол ингэж их хуралдаж, ингэж зөвлөгөө, форум тэ энэ лекц, семинар, тэр сургалт хийгээд яах юм бэ гэж одоо би нэг талаа зөвхөрч эхэлж байна л да. А тэгэхээр нөгөө талдаа бичих гэдэг бас чухал зүйл юм гээд. За хоёла чиний одоо бас олны танилцуулсан хатгаламж үсгөөс эхэлнэ гэдэг бүтээл яагаад энэ хийх болсон? Юу чи энд яг юу гэж хийх үссэн? Тэгээ чи өөрөө эндээсээ юуг олж харж гин гэдэг талаас хэлцээ. Зөв зөв.
Яриад байна. Хүмүүс ингээд сонсоод байгаа мөртлөө тухай сэтгэл нөлөөлөл алга ташаал амар чухал бол дуустдаг юм. Тэгээд юм байхгүй л тий. Төсөлд нь 3 хоногийн дараа байхгүй болж штэ. Тэгэхээр асуулт бити ярих гэсэн үг шил тий. Тэр бол тэр шууддаг. Харин тий яагаад яриад болсонгүй гэдэг л байхгүй. Эн дээр ажиллана. За форум хэлээ. Амар гоё уриалаад зам амар олон гоё жигсаалт гаргана. Тэг хүслийн жигсаалт. Тэг яагаад хэрэгжих гээ юм бэ тий. Яагаад тэр форум ингээд үр дүнгүй байгаа юм бэ тий. Тэгэхээр тэр нэр дахиад анализ хийх шаардлагатай болж байна. Үндсэндээ бол би тэгж л боддог. Тэрнээс шил энэ болох байгаа юм чи энийг авч хай байли. Энэ болж байгаа юм чи энийг дахиад шинээр хий гэдэг бол ийм ойлголт бол биш бахал гэж хардаг. Аа. За хадгаламж өсгөөс эхлэн ном бол би бол яг би бол бичээгүй. Юу юм бэ гэхээр тэрэн дээр бичсэн хүн нь бол манай уран болор гэдэг найз гэдээ би бүр бичсэн байгаа. Би чинь ярьсан байхгүй юу? Би чинь номоо ингээд диктофон дээр ингээд ярьчихдаг байхгүй юу? Бүгдийн сайхан игнүүлээд ярьчихсан шүү дээ. Юуны тулд ярих ажил хийдэг үлээ. Өнөөдөр бүх юм аягүй баялаг болсон ба шүү дээ. Та бүгдийн хийх албагүй шүү дээ. Тий. Та зүгээр л гоё ингээд хөтлөнө. Тэгэд энэний цаана ингээд бүх камер, энэ одоо эдит хийх, найруулагч ингээд маш том баг сууж байгаа шүү дээ. Гэрэлтүүлэг хийх хүн байна. Гэтэл бид нэг нэг нөхөр ганцаар хурч ирэл тэгэл гэрлээ тарлал камератай сууч тийм шиг бодод харагдана л да яг нэг нааталтай бол тэ үзэгчдтэй юм. Тэрнтэй адилханаар бол ном ч гэсэн яг тийм л бүтээл واخхой. Тэгэхээр би бол бичиж ингээд суух юм бол надад энэ төрлийн скиллийг сурж ойлгож авахд бол дахиад цаг хугацаа орно. Энэ бүтээл угаасаа хойшлно гэдэг асуулт үүссэн. Хоёрдугаар ном бичсэн нэг арга маань юу гэсэн гэхэлээр яг хоёр үндсэн сэдэл байсан юм. Эхний сэдэл нь 6 дасны арга гэдгийг одоо хэрэгжүүлээд амьдрал дээр туршиж үзээд тэрийг нөө ихтгэл болгоод туалцсан гэсэн шүү дээ. Тэрийг ингээд 45 хэдэн 100 хэдэн л бараг сая үзэлттэй болцсон байхгүй юу? Нилээ өндөр үзэлттэй болцсон. Тэгээд хэдэн мянган ширчүүл ингээд органикар нөө буст мөс хийгээгээр явцсан. Тэгэн гот хүмүүст буруу ойлголт мессеж өгсөн байхгүй юу? Шууд бага мөнгөө 6 хуваах юм байна гэдээ ингээд ойлгоцсон байхгүй юу? Тэгэд энэ айгуу тийм буруу л та. Эв юм гэхэлээр шууд одоо ч хэлвэл өөрийнхөө одоогийн цалиг 6 хоног гэдэг нь ер нь альчгүй л тэгээ айгүй хэцүү. Энэ чинь систем байхгүй юу? Систем гэдэг нь эхлээ 2 данснаас эхэлдэг байхгүй юу? Тэгэж явж байгаа 6-10 үсрэх хэвээр байхгүй юу? Аа яг энийг хэлэх хэвээр юм байна. Гэж яг надад нэг юм мэдрэмж ирсэн. Би нэг юм буруу хариултынхаа хойноос хөөцөлдсөн байхгүй юу? Хийчихсэн юм нэхэрдэс. Хоёр дахь нь юу юм бэ гэхээр өөртөө ярилцсан. Номон дор бол яг үнэнээ бичсэн. Тэрэн дээр хинч юугч заахыг ирмэлцээг. Хоёрдугаар хүмүүс нэг ийм юмд бас барьцаал гэдэг. Надад ч гэсэн эвгүүлсэн л та. Чи яг өөрөө амжилтанд хүрсэн юм уу? Тэг чи дараа нь бичих ёстой штэ гэдэг юм бол намайг ингээд тэглүүлээдсэн л та. Гэтэ тэгтээ хамаагүй. Зэрэгцээ өвчэй гэж үтсэн. Номтойгоо. Яг л одоо болж байгаа процедурал бичээд. Сонь штэ яг нодлон 4 сард ном яг дөнгөж гарчаахад яг гарчаахад тэр 6 дансны аялын дансан саксес амжилтанд хүрээд би гадагшаа явчихсан шүү дээ. Тэгэхээр энэ данс ингээ хэрэгжиж байгаа хөөхгүй. Би ном гараад номоо дуусгахаас аргагүй. Би ингээд номоо дуусглаа шүүгээ бичээ дуусгачихаа. Тэгээ ном гарснаас хойш ном гараад би ингээд сар болж яхад яг нөө нэг данс нь яг ингээ амжилттай явж байна гэх нөө номны хойноос бүтэмжүүд нь тэр өгөөж өгөөд яваад байгаа хөөхгүй ном. Хоёрдугаар тэр номон дээр байгаа оо санхүүгийн ер нь эргээд ингээ харахад бол уналтнаас босох миний амьдралын тэмдэглэл байсан байхгүй юу? Боё санхүүгийн уналтнаас амар том асуудал орсон. Юу гэхдээ амьдрал дээр бидний хамгийн сайн сургах хүмүүс бол эцэг их байж чадахгүй шүү дээ. Яагаад бидний нас нь хүрэхгүй байхгүй юу? Бидэртэй харьцуулахад өөр цаг хугацаанд амьдарч байгаа учраас бид хөшөрч чинь хойноос гүйж чадах байлна. Санхүү сурга. Алгадаал унаа. Тэр чи өөр болж орж ирнэ. Тэгэл дуусна шүү дээ. Тэгэхээр ингээд монголчуудын өнөөдөр ата энэ хэцүү амьдрал гэж ярьж байгаа санхүүн л шүү дээ. Сурах гал үзэл шүү дээ. Тэгэхээр тийг сурж яануу гэдгийг л асуулт байхгүй юу? Энэ тэр асуудлаасаа. Би 25 сая төгрөний өртөө байсан. Сар сая 800-ийн заавал төлбөр төлөх үүрэгтэй байсан. Тэгээ байрчгүй байсан, юучгүй байсан, хүүхдүүдтэй, эхнэртэй. Тэгэл гаднаасаа харагдах гой харагддаг. Одоо би ингээ хувийн санхүүгийн зөвлөгөө өгөхөд хүмүүстэй уулзахад анхны 5 минутын дээр тэр хүнийг би бол ялгаж чаддгүй байхгүй юу? Тэр чинь гой гар ороод ирдэг байхгүй юу? Амар лаг утаснаас залгаад амар гайгүй машинтай амар лаг хувцастай хүн ороод ирдэг байхгүй юу? Эхний 5 минутын дээр хүн хизээч өөрийгөө бодит үнэн рүү шууд ордоггүй угаасаа эхлээд ингээд нэг юм өөрийгөө айтайхан амьдэрч байгаа юм шиг ярьж эхэлдэг байхгүй юу? За тэгэл 5 минутын дараагаас би ингээд өрөвдөж эхэлж байгаа юм шиг тэр хүний чинь ямар ч амьдралтай хүн бэ? Одоо баг яаж тослох вэ гэж бодож эхэлдэг. Яг тэрнтэй адилхан би өөрөө тийм дүрийн
амьдралаар амьдралсан байхгүй. Жүжигэлдэг. Одоо гоё харагдах хэвээр, муу харагдах хэвээр, тэ? Би юу хим бэлээ? Би лекц уншдаг хүн, ихтгэл тавьдаг хүн, бусдын өмнө тэ? А би ер нь юм зарах яа юу болоо гэж багш хүн одоо лектор хүн юм зарах уу гэх юм ихэд нэг юм барьцаалагдсан нэг тийм хэцүү байсан. Тийм одоо өөрөө ойлгохгүй. Би сүүлийн үед нэг юм анзаараад байгаа. За яг уу их олон сургалтууд нэгчиж. 21 залуу надтай уулзаал. За юу хийж байгаа юм гэдэгсэн. Би гэр бүл зөвлөгөө өгч байгаа. Амьдралын лайв коуч хийж байгаа гэдэг чинь. За. Чи хэд настай? Оо би шилхгүй одоо дөнгөж 22 хүрч байна. За тэгэхээр ингээд би нэг хоёр талаас нь харж эхэлчих واخгүй. Уу одоо миний хажууд одоо амьдрал үзээ сайн муу үзээд өнгөрүүлсэн миний хажууд одоо дөнгөж амьдрал гэдгийг ойлгож эхэлж байгаа хүн гэр бүлийн асуудлаар 22 наснда бусдад зөвлөгөө өгнө. Гэт ингээд би бол ингээд өвлө ашиг маягаар хандчихжээ шүү дээ тэр үедтэй. Гэхдээ чиний сая хэлж байгаатай нэг зүйл чи яг санал нь хэлж. Хүн амьдрал дээр хийж үзээл өөрөө ойлгож байгаа зүйлээ бусдаа хуваалцаад тэр шүүмжилдэгч бай тэр одоо буруу эсрэг комментас ч бай тэндээс бас ингээд залруулаад явчих хэрэгтэй юм байна гэдэг. Тэрнээс биш өөрөө төгс төглдөр болчоод ном бүтээн төгс төглдөр болчоод бусдад сургана гэвэл тэр угаасаа чиний хэлдгээр амьдралд хүрэлцэхгүй юм байна л да. Тэгэхээр залуучууд ингэж хийх нь зөв юм байна. Тийм үү? Тийм. Би одоо бич гэдэг байхгүй. Хүмүүсийг эргэн тойрно. Тэнгууд яг уу хүн болгоноо бичдэг болчлаа гэж уурлах гадаг хүмүүс байдаг байхгүй. Тэр хамаагүй шүү. Тэгэл тэр чинь явахгүй бол тэгэл зарахдахгүй шүү. Хөрхийн тэгэл нөгөө чинь 4-500 мянгаар хэвлүүлээ шат нь шүү. Тэг мянган номд тэгэл нөгөөдгөө лизингээ төлөв би юу хийч вэ? Баахан цаас алгаа хийцээ авах хүн байдаг уу? Билэглээ сүулдэ нөгөөд нь уншихгүй тэгэл дуустдаг байхгүй. Яг үнэндээ юу юм бэ гэхлээр одоо би шударга хэлээ. Би энэ номыг ерөөсөө бестселлер болгож мэдээчгүй. Зөвхөр энд нэг чухал юм яваад байгаа. Үнэн бохгүй. Яг үнэн байх ёстой. Яг үнэнээ хэлбичсэн бохгүй. Гол арга нь тэрний ихлээр нэг за энд тест энийг муулчихад муухай юм даа гэж бодож хаацаалаагүй. Эн дээр энэ мөнгөө баг өччих ихлээр жоохон онцгой харагдах юм даа гэж бодоогүй. Тэгээд зүгээр бодтоо байдлаа бичсэн. Гэтэ гол гаргаж байгаа арга замаа гарч ийн сайжирж ийн. Тэгээ өөрөө өөртөө ярилцж байгаа учраас өөрөө өөртөө дараагийнхаа алхмыг номон дээр хэлж байгаа шиг өөртөө хэлээ яваад байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө ном бичнэ гэдэг нь өөртөө ярилцсан үйл явц болчихж байгаа. Илүү. Тэгээд над дээр дэвшил гарч байгаа учраас тэр ном бусдад нөлөөлж эхэлж байгаа байхгүй. Яагаад гэвэл миний гарын авлага ус учраас. Тэр ойлголт бол яг л ийм систем байсан. Саяхан би нэг ганц хөвлөнгийн номны нээлтээр очиад таны 3 дугаар давхарт гарсан шүү дээ, тийм ээ. За Тодко Самсон ганж авлан чи гэдэг ингээд 5-6 залуучууд нийлээд одоо тэнд бүр нэг тийм юу байгуулад тийм self publication одоо байгуулад тийм тэн дээр одоо өөрсдөө бүтээлээ ингээд залуучуудыг бичгийг дэмжиж тэднийг одоо бичгийг уриалаад хийж байгаа юм үзээ туслаад дэмжиж магадгүй тодорхой хэмжээнд спонсорлоод хэвлүүлээд явж байгаа. Би нэг ерөөсөө ийм үзэгдэл байдаг гэж төсөөлөөг. Бас л ялгаагүй хүмүүсийн шүмжин шүү дээ. Би ч бас ингээд нийтлэвчээл бас л зөнд өөл сайн муу хилэгдэл явдаг тийм. Гэтэл хүн өөрөө тэргийг харах хэрэгтэй гэдэг. А энэ self publication гэх тухай нэг товч танилцуулаач. Энэ ямар зорилготой та нар яг ямар үйл? Тэгсэн өөр хүмүүс мэдэхгүй байсан. Тэгээ аз болоход яасан гэхээр би бол нэг жоохон ота баг зовлон идэлсэн юм уу да гэж боддгийн номны салбарт. Яа тэгэхээр уран зохиолын номчин бол лакулуттай. Айгүй олон мундагуд байгаа. Тэгэхээр нөгөө нэг ганж авхлан тодко хоёр бичээд ихэлсэн чинь алаад хэсэгс тэр хэрэг. Гарчгаас нэгсэн гэж. Автобус гэж бичнэ гэж хэсэг гэж хаана. Автобус амьдрал гэдэг юм. Автобус гэж бичнэ. Автобус гэдэг тэргээл хоёрдугаар тодко ч хэлэл вангийн өлмс гэсэн чинь ваны тэ гэж мэгэл ингээл яхаа нөгөө үг хэл бичиг хүмүүс чинь бүгд тэр дайр шүү дээ. Тодорхой шүү дээ. Тэгин тэр чинь тэгээ нөгөө нэг томчууд нь тэ. Тэгээ нөх нөхөр хоёр яагаад ингээд залуу үеийнхнийг ингээд юм бичихэд дандаа ингээд дээд үеийнх нь саад төшөө болт юм болоо тий. Одоо урам зоригийн мохоот юм болоо. Эсвэл заавал энийг нь энэ мохоотыг нь заавал давж гарч байгаа нь үлдэж давж чадахгүй авиаст нь тэнчэн ингээд бүхэх ёстой юм уу гэж ингээд бодсон юм байна л да. Яг энэ хоёрын ярианд бол тийм яриа үүсдэг. А над дээр бол одоо хувь хүний хөшлийн номны
Акул байгаагүй байхгүй юу? Хэрүүл их хүнч байгаагүй. Надад заах хүнч байгаагүй. Тэгэл гаргаар тавьчихсан. Тэнтэй тий чимээгүй муул лээс гэж боддог. Тэгэхээр тэгээр ингээд нэг шинэ залуу бичгийг хүсэж байгаа айгүй олон юм гоё авьяастай, өөрийн ертөнцтэй. Тэр 20 настай, 18 настай бичиг тэр ертөнцийг хизээч 30 настай хүн ойл бичиж чадахгүй тий. Тим гайхамшигтай авьяасууд байна. Тэгэд энэ ганцхан бол юу юм бэ лээ. Бид гурав яг эрдэнэ тавьж гал хоорондоо нэг үүд ажиллагаанаар танилцаал. Уу тааралдаал ярэл тэр л энийг хийсэн юм л та. Тэгсэн анхны Монгол дэлхий дээр self publishing хийсэн хүн бол зүгээр л одоо тоогоч хүн. Бүх хоолтынхоо жорыг нийлүүлж бичээл тавьсан чинь бестселлер болчихсон. Тэгсэн гэсэн. Тэгээд ингээд энэ бол ингээд хүн өөрө хэвлэмэл бүтээл бүтээж болох юм эрхчлөө байдаг юм байна тий. Энийг үзэгчд л одоо уншигч нар ч хүүн нөхөс хэрэглэгч нар тэр 5-ыг хэвлүүлсэн ч болно тий. 1% хэвлсэн ч болно. Бүр ингээд солонгос тийм self publishing гудамж байдаг юм байна. Тэгээд тэрнээс нь томчууд нь ингээд нөгөө publishing компаниуд нэрэд ингээд тэрнээс ингээд сувч шүүрт гэж байгаа хэрэггүй тий. Ингээд гайхалтай юмнууд бүтээл байдаг гэж байгаа хэрэггүй. Тэр энэ оюуны салбарын одоо бүтээл энэ хөрөнгө оруулалт үйлдвэрлэл гэх юм уу та. Тий. Туршлага энэ ч туршлага хуваалцаж байгаа айгуу том салбар шүү. Тэгээд тэр зүйл дээр бид нэг ингээд танд бидэр шиг бичээ айхэр үг байхгүй. Тэгэд наа чин зохиол биш вэ? Ном биш гэдэг. Ном гэж нэрлэхэ бэлчил гэдэг. Энэ ном биш ээ. Энэ чин self publishing байхгүй гэдэг чинь гэдэг байхгүй те. Зохиолох би зүгээр л өөрөө хөвлөсөн юм а. Канондод те. Принтлэ гаргацсан юм аа гэсэн. Ерөөсөл тийм л төв. Тэгээ энэс ингээд гайхалтай дараа нь хүмүүсийн бичих урам зориг сэтэл те гарна. Яг л бид нар өөрсдөө тийм зовлон даун тус учраас тийм бусдад тийм бас юм бэрхшээл явчирмаар байна гэдэг. Гол мессежтэйгэр ихлүүлж байгаа. Бичиж байгаа зохиол ямар нэгэн хүний бичиж байгаа оюуны бүтээлийг өмчилдэг хүмүүс байна. Мэргэжлийн зохиолчд бид нар бол мэргэжлийн зохиолчд. Та нар ингэж бичих болохгүй. Тэ. Буруу байна. Ч гэдэг юм уу. Энэ нийгэмд нэг тийм юм яваад байгаа. А би болохоор нөгөө илэрэл талын бас их дэмждэг байхгүй юу. Хүн ягаад тухайн моментэнд өөртөө төрсөн тийм дахиад автоматшгүй тэр мэдрэмжээ илэрхийлж ягаад болдгоо. Заавал ягаад бүгдээр ингээд гараа урдаа аваад ингээд бүхшээ өдөөс гараад ингээд том утас сурах хэрэгтэй юм шиг гэдэг юм уу те. Энэ талаасаа бол би та нарын хийж байгаа зүйлийг үзээд үнэхээр баярлсан те. Талархсан. Тийм учраас энийг бас илүү олон залуучуудад төгөөгээд бас тэгээд дэмжиад ингээд хамтраад явбал та нарт бас том ирээдүй байна гэж харсан учраас би энэ ярилцлууд дээр бас энийг ярилцлуулж утсан юм. За дараагийн асуудал. За би мөнгөн гэдэг хүний тухайд мэддэг хоёр зүйлийг ярьлаа шүү дээ. Нэг нь бол илтгэх урлагийн тухай байлаа. Нөгөөх нь хийсэн номны тухай. За энэс гадна ямар зүйлүүд гэж чи өөрөө залуу хүн юм. Өшөө чамд ямар тийм бүтээл юм уу? Одоо чамд өөрт ингээд залуучуудад хийж болох ямар тийм гоё санаа айдэ ч юм уу ямар нэгэн тийм сэтлүүд бай. Аха. За би бол одоо сая сүулт илүү их чиглэлээ олоод тэгэл ойлгоод явж байгаа юм маань санхүүгийн зөвлөгөө шүү дээ. Аа. Энэнгээр санхүүгийн зөвлөгөөний нэг төв байгуулах хэрэгтэй юм байна гэж харж байна. Тэгээд нэг санхүүгийн одоо энэ хоримтлын системийг дэмжих аппликейшн хөгжүүлэх юм төлөвлөгөөтэй хүмүүстэй ажиллаад явж байна. Тэгээд Монгол нэг финтек компаниг одоо open source bank гэдэг ийм систем үүсгэх юм үүсэх байгаа юм байна л да. Юу гэхээр банкнууд одоо чинь өөрийнхөө үйлчлэгийг бусдад өгч арай эхлэх байгаа юм байна л да. Одоохондоо тэр хууль эрх зүйн орон зай тэр жоохон тийм байна. Тэр яг уу тэр энэ хадгаламжийг жоохон дадал болох талаас нь ингээд сурчлах тэрийг нь бүр ингээд шууд аваад ашиглаж болох юм систем рүү орох төлөв одоо зорилготой явж байгаа. Миний хийж байгаа ажил бол тийм л ажил руу явж байна. Эхний суурь нь бол тэр юм байна. А дараа нь бол мэдээж бид нэг жишээл хөрөнгийн зах зээлийн талаар ойлголт руу одоо би өөрөө бас ормоор байгаа байхгүй тий. Ер нь бол хувьцааны талаар ойлголтыг илүү сайн болгоё. Тий. Ялангуяа энэ Монголын цөөн үндэстэнд бол бид нар бүгдээрээ одоо хөдөлмөр эрхлэгч бүтээгч байх боломж бага байхгүй юу? Ажиллах хүч бол Монгол өөрсөөс гаргах бол хүнд учраас байнгын бид нар одоо жишээл хямд ажиллах хүчийг хүн ам ихтэй газраас татаж авах нь бараг гарцаагүй сонголт байна. Энэ бүх улс орнууд харагдчихэл байна л та. Тэр энэ болгоныг ингээ харахад бол бид нар бол илүү хин одоо жишээлбэл энэ одоо цахим ертөнц рүү илүү чиглэх хэрэгцээ шаарлага байгаа юм байна тий. Тэгээд дэлхийн нийт бүр аль хэдийн ороод ингээд тий блокчейний талаар ойлголт авчаад байхад манус одоо ингээ ойлгохоочгүй тий юу гэдгийг бараг тий ингээ явж байна. Тэр энэ болгоноос ингээ нөгөө зүгээр хоцрохгүй энийг одоо судалчих юмсан.
Энийг өөрөө бас тестлээд үзчих юмсан те. А алдаа оноо нь юу байна гэдэг ингээд. Тэ мэдчихэж байгаа хүмүүсийг нь холбоод тэгээд ингээд хуваалцах юмсан гэж боддог байхгүй. Тэ тэр зорилгоор явж байна. Сайн нэг хоёр дахь ном гарсан тархины блок гэж ном гарсан. Тэ тэр нь болохоор хувийн дадал зуршийн талаар ном. Бид нар нэг юм би энэ зүгээр миний л мэдрэмж. Энийг би ингээд заавал гэж одоо тулгамаар байна. Юу гэхээр бид ийм нэг нийгмийн цикл ингээд үүссэн тэр нэг буруу байх нь хамаагүй олон жил ингээд явахлаар зүг болчихдаг юм ба штэ. Юу гэхээр орой бид нар ингээд бүгд хоол иддэг. Тэгээд бүгд тэр нь бүр ерөө сонин биш. Тэгээд ер нь манай үндсэн хоол бол гурил, илэн чихэр хоёр бол баг амар өндөр хөвттэй болсон. Гэтэл гурил нь бол өвчлөл үүсгэж байгаа гол шалтгаан. Тэгээд ял тэр ашиггүй нүрс ус байгаа хөөхгүй. Тэгээд амар наалдац үүсгэдэг хотоод энэ төр гээд. Тэгээд дандаа орой иддэг. Тэгээд тэр орой хоол идчихэж байгаа нь хүний тархийг амар ядраадаг. Өглөө усаад ирэхлээр ингээд ядраад идэг. Уг нь бол яг намар энэ төр өнөө хүмүүс жоох ингээд өөрийгөө хотоодыг ингээд хөнгөрүүлэх хэрэгтэй юм уу тийм. Яахгүй бол нөө шижилт явагдаад амар ядарж шít ингээд өдөр ингээд нойр урайл унтчихгаал гэдэг тийм. Тэгэхээр нөө хотоодны ажиллагаатай буюу амьдралын хэм маягтай л хамааралтай юм байлаа. Тэгэд миний зүгээр туршиж үтсэн зүйл юу байсан гэхээр би орой хүн тоол идэх байсан чи өглөө өрт нэлээд ирт сэрэдсэн байхгүй. Тэр болохоор нэг тийм их орон морно бод сэрдгүн байна гэдэг ойлгосон. Хүн нэг тийм зориглон бас сэрэдгүн байна хүнийг чинь. Яг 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 шүлгэн дээр л гоё бичиж байгаа юм л та. Тэс өглөө бол турж үхэхээс ирж байгаа байхгүй юу? Үндсэндээ хүн өлсөд орой өсчихөж байгаа юм чи аргач. Яг амар өлсөж унтах нь хашийн зүгээр нэг хөнгөө хоол идчихлээр маш хурдан боловсрчдаг гэсэн. Тэр нь тарг марг. Тэгээд өглөө өрсөрч. Тэг хүссэн үсэг биологи сэрнэ. Ер нь хүний хамгийн сайн сэрэхүүл биологи л юм байна үдирдэг нь. Бицх гэж юу тэгэл хангалттай ямар ч амар дуг нортойсэн босоод бицсэн. Тэсвэл өлсөглөө хоёр сэрэх юм байна те. А хоёрт нь юм бэ гэхэлэр тэр энэ ингээд тарих амраагаад байгаа байхгүй. 7 хоногийн циклээр орсон чи нэг тийм юуг болж хэлдэг юм лээ. Тийм ирчүүчээгөө гайг болоод хэлдэг. Тарих ингээд 50 одоо стресс ч багсдаг юм байна. Тэ би зөв хоолн дээр амар. Одоо би нэг гурил идэхгүй нэг яваад үзээд байгаа байхгүй. Дахиад тэрийгээ давтчихаг. Нэг жилийн амны хийсэн юм а. Тэ одоо үргэлжлүүлээд үзэхээр одоо будаагаа нэг хориод үздэг юм гэдэг юмроо орж байгаа байхгүй. Зүгээр нэг амар агуу юм бол биш. Нэг тэр лагла кето деглиметр бол биш байхгүй. Зүгээр л тестэлж байгаа нэг. Тэгсэн чинь хүний толгоо нь ингээд элбэгийн бодоол ингээд стресстэй л ус орон төрмөр засан ингээд бодхоо оронд яг ингээд будааг бол хоол бодоод байхлаар стресс хүчтгэл юм билээ л тэ нэг айраад энэ жижиг юм бол амар жижиг юм баг бэлтгэл юм хайш юм би тэгж ойлгосон. Тэгэл амар тайвширдаг нүгэдэл та. Энийг би мэдэрсэн байхгүй. Тэгээд дараа нь яадаг гэхэлээ будаа идэхгүй явж явж байгаа би 3 сар будаа идэхгүй явж будаа идэж үтсэн байхгүй. Бүр ойлх бүр ямар амттай юм бэ бүр хөө тэрийг бүр ингээд ойлгож энэ тэр хөө будаа чи ийм амттай байсан юм уу гэд айгуу сони юмнаас хүн тийм оо үнцнийг мэдэрдэг юм лээ. Баянгийн байдаг зүйлээсээ тий оо энэ ийм гоё амт. Хоол ямар гоё юм бэ тий. Бараг ингээ баярлж маярла тий. Идэх чинь ийм кафе юм өнтер гэж ингэж мэдэрдэг мэдэрчээсэн. Тэр тэрнгээр тархины блок ном гарсан байхгүй. Яа тэр миний ингээ тарих хит ачаалтаа байгаа юм бэ гэдгийг тэр үед ойлгосон байхгүй. Тэгээ дараа нь дасгал хөдөлгөөе гэдэг хэлсэн чинь би ч одоо нэлээд тарган байсан ш 107 молооч. Тэгээ турсан байхгүй. Тэг хөдөлгөөе гэдэг хэлсэн чинь бас ингээд нилээ тарих одоо чөлөө ажилтгий юм байна. Гэт ингээд энэ хит хитэн юм ойлгосон. Тэгээ Монголд бол одоо бид нар чинь бол амар жижиг хотод амьдардаг. Тэгсэн мөрлөө бүгд машинд унах дуртай. Тэг бүгд төгжрэх дуртай. Буух явах дургу, алхах дургу. Тэг уг нь бол мангар орхин хятадд амьдрах юм бол юу яриад байгаа юм бэ те зүгээр нэг дэлгүүрээр нь ороход ядардаг шүү дээ нэг том дэлгүүрээр бол. Тэгэхээр бид нар ингээ алхаж болдог хотод амьдраад ижиж ингээ тэгээд бид нар ингээ нилээ хит хит юм ингээ зүгээр сэтгэлгээний нэг юм руу орсон юм шиг л байгаа юм л да. Ийм байх ёстой гэдэг ч гэдэм үү те. Хоёрдугаар орой заавал хоол идэх ёстой нь бүр эцэг эхчүүд нь ингээ хоолоо идэх гэдэг байхгүй те. Заавал те. Тэр хүн чинь амрах гээд байна шүү дээ үгүй те. Тэгэхээр унтах гэдэг бол зүгээр шинжилгээ ухааны талаас бол энерги нөхөх үйл явц байгаа байхгүй. Процесс. Хамгийн сайн энерги нөхдөг юм бол ингээ нойр бүр супер энэ юу ч орохгүй гэж байгаа. Тэгээ дараа нь хоол хийчихэл гэж байгаа. Гэтэл энэ хоёрыг ингээд давхцуулаа хийчихлээр алдаа үүсдэг юм байна л да. Одоо пипинто зөгцдөг үү гэсэн үг л. Тэгээ ийм зүйлүүдийг ингээд ойлгоод тэгээ трийг бол яг хаа ингээд хүмүүст өөрийнхөө лайфстайл гэх юм уу тэг амьдралын юм хим маягаар сурчлах гэж ирмэлцдэг байхгүй. Тэрнгээр заримдаа ингээд подкаст хийдэг. А тэгэл лайф коучинг хийн гэхлээр яг би тэрэн дээр анзаард шүү. А нэг хүн ингээ надтай хурч зөвлөгөө тэр коучинг авахгүй болсон. Зөвлөгөө бол биш. Коучинг бол асуултаар хүнийг гаргадаг гаргалгаа. Одоо нөгөө TEDx дээр та нарын өөрсдөө ч асуудыг өөрсдөө ч гаргадаг байхлаа. Тэгэд уулзхалаар нэг сонирхол юм яриад байхгүй нэг зориг агуу магуул юм яриад байхгүй. Тэгэл
Би нэг л даалгавартсан. Ингээд 7 хоног орой 6-аас хойш хоол идэхгүй хүрээд ирэх. Ганцхан энийг л бид чи чадах юм бол тэгээд чи тэ баг 5 уушуу тавиг. 7 хоногийн дараа нөгөө хүн чинь надтай уулзахлаар тис өөр хүн уулзаад байгаа байхгүй. Би бүр энийг айгүй олон уулзалтан дээр сарч. Яагаад чи мэдэхгүй тэр хүн ингээд би тэр өмнө уулзчихсан хүнээс өөр гаддаг байхгүй. Тэр хүний тарих өөрчлөгдөд байна тийм. Өөрчлөгдсөн. Тарих нь ингээд амарцсан. Олж харах нь баахан проблема шийдэх гаргалгаа нь өөрчлөгдсөн. Би энийг ингэж бодоод буруу бодоод явсан юм байна тэргээд ингээд. Тэгээ би үйлдэл хийгээд өссөн чи өөрчлөлт гарчлаа тэргээд. Тим хүмүүс ирдэг байхгүй. Тэгэхээр энэ болгоныг харахлаар бол энэ надад гарсан өөрчлөлт хүмүүст бас нөлөөлж байгаа юм байна гэж харсан л та. Тэгээд ийм хоёр ном дээр ажилласан. Тэгээд одоо саяны тэр нэг ажлуудыг хийх гээд үзэж байна. Нэг би энэ хөдөө явлаа. Хөдөө хэд хэд явлаа. Тэгээд хүмүүстэй уулзаад, залуучуудтай уулзаад ингээд ярилцаж үзлээ. Өөрхөө амьдралыг өөрхөө тухай юу ч бодохгүй байна. Ус төр ярьж байна. Эх орны хөгжил ярьж байна. Дэлхийн дулаарлын маягийн асуудал ярьж байна. Тэгээ эргээ харахаар хүн нэг ухамсартайгаар өөрөө өөрийгөө бодох ёстой байна шүү дээ, тийм үү? Тухай хичээг гэдэг нь нэг талаа бас ухамсартайгаар байх ёстой үйлдэл байтал. Бид нар маш их өөрсдөө стресстүүлээд байгаа юм ерөөсөө энэ хилдэг хэрэгтэй хэрэггүй чадах чадахгүй бодлууд. Энээсээ өөрөө өөрийгөө ангижруулахгүй бол одоо энээсээ болоод ингээд баг солиорлын байдалд орч байгаа хүмүүс их байна. Тэгэхээр би чиний энэ бүтээлийг хоёр дахь бүтээлийн үндэс нэг их өндөг зүйл байна гэж гарч ийн л та. Тэгэхээр яг энэ холбоотой. Одоо орон нутгийн сонгуул болох гэж. Чамд ингээд сонгуульд нэр дэвшээч энэ гэсэн санал ирж байна уу? Дээр нь хэрвээ чамаг ингээд чи өөрийгөө одоо гайгүй залуу болж байна. Одоо их орондоо хайртай бай, их орноо бодчих гэдэг юм уу? Тим санал ирж байна. Тэгэл тэгж саналууд ирж байгаа тэгж хардчихж байгаа. Хизээ дэвшигчийн өдрөж. За. Хардна л ээ. Би нөгөө төрөнийх шиг л штэ. Би тэр бодоочгүй байгаа юм чинь. Тэр одоо тийм юу гэж бодох нь одоо хамаагүй л аа үнэхээр одоо юу штэ. Зөв зөвөр ингэ байж ирсэн өнөөдөр ингэ тантаа уулзсан гоота. Гой бизнес хийе гэдэг байхгүй. Амар хэцүү штэ энэ ч одоо. Би ингээ зүгээр хөтлөгчийг ажиллаагээ суучсан чинь тий. За галаах яг одоо та тэгтээ гаргачих тий. Яг алах гээд байна гэдэг байхгүй. Хүний ингээ төсөөлөчгүй тэр хүний ажил амьдрал юу ч хөндлөхгүйгээр хөндлөнгөөс ингээ цавчиж орж ирээд ингээ шал өөр юм санал болгоод байдаг байхгүй тий. Гол нь энэ хүн өнөөдөр хүртэл юг зорьсон хаашаа явсан ямар зарчмыг баримтлсан гэдэг юм ийм үнэхээр зүгээр тэр уус төрийг ингээ үнэхээр сонирхдаг байсан бол тий. Явч л байгаа байхгүй. Энд чинь хүссэн үсэггүй тэр хүн тийм төрлийн сонирхолтой хүмүүс чинь тэнд чинь ингээд клуб мөлөө байгуулад тэр холбоо молбоонд нь явчихлаа гэж штэ тэгээд ингээд нэг юм дүр эсгэл явж байгаа штэ эсвэл ажиллаа хийчих юм уу те мэдэхгүй штэ одоо тэгээд тэгэхээр би бол одоо энэ миний хийж байгаа ажил үнэхээр ингээд одоо би нэг юм амлч чаддгүй байхгүй юу гэсэн би хидзээч орохгүй морохгүй гэдээ одоо тэгж хилээд би одоо юу хожихын эсвэл юунд хожигдохын ч ойлгодгүй учраас би ийм юм ярмааргүй л энэ л гэж боддог ялла миний явах замаар одоо үнэхээр санхүүгийн амьдралын маань ажил би гэхдээ санхүүгийн хүм болгоны хадгаламжтай болгоё гэдэг зорилго анханасаа тавьгүй явжсэн чинь нэрээ ийм зорилго руу яваад орцсон ийм ажил хийх ёстой юм байна хүмүүст ийм зөвлөгөө өгөх ёстой юм байна энэ яг л миний проблем хүмүүст байгаа юм байна гэдэл мэдэрсэн байхгүй тэгэхээр би заавал энэ хүмүүст энэ зовлонг өөрсдөр идэлгээ гэдэг ингээ хараад шоолоо сууж явах хэсгүй юм байна тэгэхээр ингээд орцсон одоо ингээд явжсэн чинь энэ дотор магадгүй одоо ч их хуулийн гаргалгаан дээр ч юм ингээ ажил хийх шаардлага бол лоббидэж үтсэн тэ а саналаа оруулж үзэн эсвэл тэр одоо тэр салбарын гишүүнтэй нь очиж уулзаж үзэн үнэхээр болохгүй байл уучлаарай та замаа тавьчих хэстэй юм байна те бид нар ингээд баг үүсгээд энэ асуудлыг шийдэхин тулд орно гэд тэр ямар асуудал шийдэх гэж байгаа тэр асуулын төлөө явах хэстэй үнэхээр хүүхдийн төлөө явж байгаа л тэрний хойноос ингээд хөөцөлдөж явах хэстэй те тэгж байгаа тэр дараа нь цэцэрлэг сургуулийн асуудлууд руу орох хэстэй баг яг өөрийнх нь хүүхдээс эхлэх хэстэй тэрнээс шүүл ямар ч зовлон мэдрээгүй ямар ч асуудлыг олж хараагүй бол зөв зүгөр байжсэн аа тэгэд би ингээд гэшүүн болно орон тутхийн сонгуульд орно би юу н босон баха антер гэдэг бол одоо ямар эн чи ямар уралдааны газар ба штэ бизнес хийх газар ба штэ эсвэл өөрийгөө сорьдох тийм газар биш штэ тэг гол нь яг Монголыг юу болохгүй байгаагаа ойлгож байгаа юм уу өөрөө мэдэрсэн юм уу юугаа ч мэдрэггүй бол тэгээд нэг тэнцээ гараад яг өөрчилчих юм байхгүй штэ тэгэл очиод өнгоо болол боогод ирэн штэ одоо өчнөө өнгоо болдог тийм бүр телевизийн нэвтрүүлэг одоо баг тийм entertainment хөтөлбөр боллоо штэ одоо манай
нөгөө нэг парламентийн сувагч нь нөгөө талаараа нөгөө ярьж байгаа нуудын жижигхэн катлаж аваад өнгөнд оруулдаг юм болж дууслаа шүү дээ. Тэр нь яг л бараг зөв ийм үзэгдэл яваад байна л гэж харсан шүү дээ. Би болохоор юу гэж харж байна гэхээр за энэ Монголын нийгэмд ингээд өнөөгийн залуучууд те заавал улс төрд орохгүй гэхээр тийм үү. Эсвэл заавал мөнгөтэй хин нэгний одоо хажууд нь алдаж өөртөө мөнгө олох гэж зорихгүй гэхээр өөрийнхоо байж, өөрийнхөө өнцгөөс харж, өөрийнхөө мэдрэмжээр өөрийнхөө амьдрах бас бүтээх ийм үлгэрлэл хэрэгтэй юм. За бид нар бол тэрийг үзүүлэх өнгөрцсөн юм шиг байлээ. Би бол одоо бол яг үндэ тэгж харж байгаа өөрийнх үеийнхнийг хараач тэр бас нэг хэсэг үеийг хараач тэр за худлаа юм байна. Энэ худлаа юм байна. Залуучууд өөрсдөө энийг үлгэрлэж авчих хэрэгтэй юм байна гэд. Тэгээд яг хугаан жавхлан байна. За тоотгогийн бүтээлүүд байна, чи байна гэд. Одоо манай сарамчлуун байна гэл ингээл нийгэмд ингээд бүр яг өөрөө өөрийнхөө хийх ёстой зүйлээ олоо мэдтсэн, зорилгоо тодорхой болгосон явж байгаа тийм хүмүүс байгаа юм. А тэрний хажуугаар ингээд яагч учраа болохгүй хүн болгоно юм байна. Нэгсэг залуучууд байна. Тэ. Хүн болгон дээр очил зөвлөгөө аваад яваад байна тийм. Тэгээд эцэстээ өөрөө юу хүсэж байгаагаас мэдгүй юугаач ойлгож чадахгүй ингээл явж чинь тийм үү. Тэгэхээр одоо миний өөрийн амьдралаас харах юм бол хүн эхлээд өөрийг нь мэдэх хэрэгтэй юм уу гэдэг. Өөрийгөө олж авах хэрэгтэй юм уу гэдэг. Жишээлбэл би одоо шугам дургийн багш байсан хизээч би юм бичнэ гэж боддог байгаагүй. Надад тийм төсөөлч байгаагүй. Америкт очиход би юу хийж чадах гэсэн чинь нэг юм руу орол. Тэгтээ тэр чинь гинтгэн гарч ирдэг авиас биш үү? Маш их хөдөлмөр хэрэгтэй. Маш уухгүй байх хэрэгтэй. Чи сошиаллоор яаж дормжлуулж ирсэн? Чи тэрийг бичихийг зорьсон бол бичил бай, бичил. Яг тэгвэл чи өөр хувхныхаа хувьд чамайг дормжилж хат чиний бичиж байгаа юм чи хүн хэрэгтэй болохоос биш чи. Хувхныхаа хувьд тэр сонирхолтой юм биш байхгүй гэдэг талаас. Тэгэхээр ийм замуудыг туулж нийгэмд явах хэрэгтэй юм шиг байна л да. Тэгэхээр чи одоо бас нэг юм тодорхой хэмжээнд залуучууд энэ мөнгө юу хийж байна гэдэгтэй яаж яваад байгаа юм бол гэдэгтэй адилхан тий. Чи бас залуучуудад тэгвэл юу хэлж өгч чадах вэ? За би буруу очиж байгаа юм уу зүгээр би бол өөрөөр яваад үзье тий. Өөрөө мэдэрч байгаа юмыг бусдаа хуваалцаад үзье тий. А бусдын юмыг сонсоо алдаа байвал тэр бусдын алдааг засж байгаа тэр насаа өөрсдөө тэрийг тавтахгүй тоороо явчих боломж байх хэрэгтэй юм уу гээд. А зүгээр яг нийгэмдэр болохоор залуучууд учраа болохгүй байноу гэж би бол одоо тэгж хараад байгаа. Бид нар бахан сургаалаа илдээл нэг хэсэг нь ингээл явахаар нэрээ яах юм бол нэрээ яах юм бол гэдэг. Тэгэхээр яах хэрэгтэй юм бэ? Тий. Одоо энэ ямар ч сан улс төрийн ч юм уу тэр энэ тэр бол бүх нийтийн карьерийн гол ноён оргил нь биш л гэдгийг л ойлгох. Ерэн зүгээр замаа өөрчлөөд үсэх хэрэгтэй. Би нэг юм зарчим хэрэгжүүлсэн юм. Хинч биш байгаад үзгээд. Тэгээд тэр их өөрө хэрэгэлсэн байхгүй. Хинч биш болоод үз. Хинч биш байгаад амар штт. Юу ч боддгоо байхгүй. Тэгэл энэ тэнд очивол 8 хийж мэлстэй явж өгш штт. Гудамжаар алхаал те. Тэр хэн байх ямар хамаатай юм бэ? Дүрд ороод ирэхлээр л ингээл хариуцлагатай хүү байх гал, хариуцлагатай аав байх гал, хариуцлагатай мундаг залуу байх гал, эх орны төлөө айгу ухаантай царайлах гал. Ингээд ирэх тусмаа улам яг хааш явах гэдэг юу их гэдэг мэдхэй байгаад эхэлж байгаа юм байна. Яг гол асуудал чи юу юм гэж байна. Яг ингээд чи асуудал чи юу байна. Яг ингээд чи нэг чамд санхүүгийн асуудал байна уу? Эхэлж байгаа байхгүй. Надад бол санхүүгийн асуудал энэ бүгдэд байгаа байна. Бүгд нь байгаа санхүүгийн асуудал. Хоёрдугаар тэр нэг хийгээд байгаа юм чи гараас чи юу ч гарахгүй, тойрогдоод бүтэхгүй те. Ингээд нэг юм зогсолтонд орсон юм шиг байгаад байгаа те. Тэгвэл тэгэл одоо яг ийм зүйл хийжсэн хүмүүст очиж уулзаж үз тэ гарц гаргалгааны ха эсвэл чи энэ байгаа ажлаа болоод өөр зүйл хийх ёстой юм байна тэ өөр зүйл оролдоод үз тэ туршаад үз тэ бид нар яг ингээд нэг төсөөллөөрөө буюу бүх юм ингээд бодоодаг манад нэг юм зоригтой бай гэдэг нэг юм үг амар хүчтэй оо хит тууширах юм уу да яваад байна гэж би бодоод байгаа юм л да зориг бол номер 1 биш гэж боддоо шүү дээ яг тэлэр тэгээд монголчууд зоригтой шүү дээ гайгүй залуучууд үг нь бол тэ одоо харалт хөгийн л байгаа хөөх. Бүр зоригтой мөртлөө хогийн амьдрж болохгүй ч гэдэг. Яагаад вэ гэхэлээр зориглон нүртэн саад болоод байгаа юм шиг зүйтэй гэсэн үг байна. Хүлээд байна. Тийм хайрцаглаа тийм хүлээд байна. Яаж очихыг мэдэхгүй байна. Гол нь амар аг юм зөрчсөн. Аа зүр зүгээр алхах л та тэгэл оо юу ч бодохгүйгээр
хоол мол одоод ч юм уу эсвэл тий би аа хөнгөн юм яриач л гэж бодоод байгаа. Асуудал шийдэлтэй яг одоо байгаа. Ажлаа сайн ажилтай. Зүгээр яг өнөөдрийг айгүй тийм кул байдалтай байлгалтаа. Амар хол юм бодоол 5 жилийн дараа ингэн одоо энэ болгоно ингэж өөрчлөлмөр шиг. Тийм юм яг одоо яг өнөөдөр яг яах юм. Өнөөдөр яг ингэдэг амар тийм бүтэмжтэй л бай, тий. Өөртөө айгүй тийм хаппи л бай, тий. Яг уу мэдээж хаппи байх гэдэг нь жаргаад байна гэсэн үг шүү, тий. Бэрхшээлтэй бол тэр ингэ даун туулаа. А би бол санхүүгийн тал дээр маш тодорхой нэг зүйл хэлэхэд бол хүмүүс орлогын 50% амьдраад үзэл гэж зөвлөд байгаа. Уусаа хүүгийн амьдрал найдвартай байна. Хинч өшрөө шууд очино. Нэр хүнд ингэдэг юм. 2017 онд миний нэр хүнд амар унсан шүү. Тий. Тий. Ягаад гэхэлээр ээжтэй мөнгө төрөх чадхаа байгаал. Тэгэл өстө эргэн тал хадмуудаас амар хэм гуугаал. Хөр хүүхдээ хувцсыг ингээ хамаатнуудын хүмүүсээс хувцлаал. Тий. Тэгээ түрээсээ байраа бүр амар олон юмныхаа өр мөрийг өгч чадхаа байгаал. Юу н хинч биш болцсон дээр юм лээ. Гэтэ одоо ингээ 2020 онд 2017 оны маа нэр хүнд хинч санддаг байхгүй. Тэгэхээр хүмүүс ингээд нэр хүнд нь хуурхлаар яс суугар гэж яриаддаг үгийг буруу ойлгоод байдаг юм шиг байна л та. Би зүгээр энэ үгийн уг гаралтыг сонирхоод үтсэн чинь нэр хуурхаар яс суугар гэдэг бол хүн алсан ч юм уу тийм одоо бусдад гим ийсэн хүүг эцэг хүү байхаа болийгээ дуугийнхаа бичгээ сасдаг байсныг хэлдэг байсан юм л. Яг л аав талыг ясан талд тагдаг байсан учраас. Нэр хуурхаар яс хугална гэдэг нь ингээд чи миний хүүхд бишээ буюу өнчрүүлдэг буюу одоо золбон болгоно гэж ярьдаг. Тийм байсан л юм байлал гэдэг нэг юм уу сурж олсон байхгүй. Тэрнээс шүүл нэг юм энэ бол зүгээр ингээд нэр хуурхаар яс хуур гэдэг нэг юм чи өнөөдөр хин нэг нь чамаг одоо муу явж хилээ тий. Аста нэр хувцсан хувцаач өлөгтөө одоо өлөгтөө хувцч олч чадахгүй. Өлсгөлөө явж хилээ гэж хэлсний төлөө чи дэ хугарч байгаа юм биш байхгүй юу? Яагаад л цаана карманда мөнгө тавих хэрэгтэй байхгүй юу? Дэлхий дээр нэр хугарсан зөндөө олон үндэстэн биш үү? Хоёрдугаар дайнд өсгөлн нэрвдээд төмс идэгч юм байхгүй. Гэтэл өнөөдөр тэр орнууд өстө тийм байгаагүйгээр хөгжсөн биш үү? Хамгийн баг хүн зовлон үтсэн орнууд нь өнөөдөр хамгийн хүчтэй явж байгаа шүү. Яагаад тэлээ тэд нар зовлонгоос сурцсан байгаа байхгүй юу? Дахиж зовхгүй тул бэлтгэх ёстой юм байна гэдээ ойлгоцсон байгаа. Тэгэхээр ингээд санхүүгийн системээр явж байгаа хэрэг. Одоо бол тулааны гол бидний амьдралын гол хэрэгсэл бол санхүүгийн систем шүү дээ. Тэгээ чи босрол эзэмшгээр байвал эхнэр хүүхдээ хайрламаар байвал ээж аваа халамжламаар байвал асуудал шийдмэр байвал би яг өнөөдөр бодтой ганцхан жишээ хэлэхэд лектор ихтгэл тавьдаг хүмүүсийн яг үнтэй гол мөнгө олдог хэсэг хизээ байдаг хөлөөр сонголт байдаг байхгүй. Гарцааг яг л тэдний ганц үлдэг үйл төр. Би бүр энэ жил өстө гоёл шүү дээ. Гайгүй мөнгө хийсэн үү? Юурээсээ ямар сонголт ороогүй? Ороогүй юу. Яг л тийм их хөчлөөг өөртөө энэ удаад олж чадчихжээ. Яг л өөртөө чийлэл хин нэгний өмнө хариуцлага хүлээхгүй, нөгөө хүний зүв бурууг нь мэдхгүйгээр магтахгүй. Яавал нөгөөтийг нь ялуулах вэ гэдэг илүү юм бодохгүй. Зүгээр сонгол өгсөн шүү дээ. Би зүгээр л урт хашлаа гэж зүгээр сонгол өгсөн шүү дээ. Юу ч хийхгүй. Яг уу их хурцж байгаа мөнгөний ажгаар хараагүй юм шиг өнгөрөх хэцүү л дээ. Тэгтээ тэгж чадсан шүү дээ. Надад бас сонирхолтой л байна. Олон хүн тэгж боддог. Мөнгө бол чухал зүйл гэж мэдээж амьдралд бас зорилгоо болгосон хүмүүс байна тийм үү? Мөнгөийг амьдралын одоо жишээ дүрм заа бараг зорилго хэрэггүй гэлээ тийм үү? Гэхдээ яг зорилго болгосон хүмүүс байна. А нөгөө талаас мөнгө бол зөвхөн хэрэглээ юм а. Тэрэнд нэг их үчиргүү шунаа тэрэггүй гэдэг юм ингээд мөнгөнөр болвол ингээд олон янзаар ханддаг. Гэхдээ ялчгүй мөнгө бүхэнд хэрэгтэй юм л хэрэгтэй. Тэгэхээр мөнгөний тухай чиний үнэлэмжийг сонсмор. Чи яг мөнгө гэдгийг яаж харддаг? Мөнгөн дээр чи их олон юм зөрчилж байгаа шүү дээ. Маш их юм зөрчилж байгаа. Мөнгө бол зүгээр л утга шүү дээ. Хэмжээс хэмжих нэгж гол нь тэрийг цуглуулах хүртэл хүн юу ойлгосон бэ гэдгийг сургалт шүү дээ. Надад 400 сая төгрөний өртөө нэг эмэгтэй Солонгосоос холбогдоод би ингээд өнөөдөр холбогдохгүй бол амиа орлох гээд байна гэж биччихсэн. Тэгээ яриад үтсэн чинь өдрийн 1% хүүтэй тийм зээлүүд байдаг. Солонгос Монголдо монголчууд Монголдо зээлдэг тийм одоо тэгтээ тэр нөгөө зээлж байгаа үн нь бол яг үндэ бол маш сайн дүрээр орж ирдэг. Хүнд мөнгө зээлж байгаа өөрөө муу хүн байдаггүй байхгүй сайн дүрээр орж ирдэг. Тэгээ туслая гэж зээлдэг. А нөгөөх нь болохоор туслуулж байгаа учраас тэрний итгэлийг алдахгүй гэж мөнгө авдаг.
А гэхдээ яванда тэр нь хүү өндөртэй байх тусмаа нөгөө нөхөр сайн одоо сайн сэтгэл гаргасан нөхөр нөгөө хүүнээ боолчилж хэлж байгаа байхгүй мэдхгүйгээр би ихтэй тусалсан энэ буцаа миний мөнгө өхөстөл гэж бодоод байгаа болохоос ш нөгөө хүнийг боолын систем руу оруулсан мэдээг а нөгөө хүн бол яаж хөдлөмөрсөн тэрний үрийг хизээч давж гарахаар болчихж байгаа байхгүй нэг зүйл нь юм бэ гэхэлэр одоо энэ дээр ганцхан л хариулт ирнэ энэ хүний зовлон мовлон өчнөө асуудыг ярьж болно 400 сая төгрөний өрөнд орсон юм байна. Тэгээ юу сурсан бэ гэдэг юм үлддэг хөөхгүй. Өөр юу ч үлддэггүй. Тэр их чи төлөх нь үнэн. Сургалтын цус шүү дээ. 400 сая сургалч юм бол бас лооц сургалт шүү дээ. Америкийн бас гайгүй төлбөр шүү дээ. Тэглгүй яг тийм. Тэгээ яг энэ таадилхан. Дахиад 300 сая сургалтын цусан орж ирсэн. Эгчд хоёр. Сарын 8 саяг төлдөгт хүүнд нь. Тэгэл одоо та хоёр юм сурсан. Тэгэхээр юу ч сургахгүй ингээл айгаал явах юм бол бидгэл би хэлсэн. Та хоёр яхан 350 болох юм уу? Тэр орж ирэх юм уу? Яг 400 болгоод орж ирсэн ч бас болно шүү дээ гэх юм. Нэмэр байвал юу сураагүй л гэсэн үг. А би бол сурцсан бохоггүй харин 25 сая сургалтанд сууцсан бохоггүй. Ойлгосон бохоггүй. Тэр мөнгө юу юм? Их баг нь хамаагүй байгаа ч дээ. Би чанартай боловсруулалтыг 25 саяар олцсон байгаа ч дээ. Тийм байх. Тийм ч учраас хүмүүст би өнөөдөр арга зүй заагаад байгаа бохоггүй. Яг л миний хэрэгэлсэн арга хэрэгжсэн учраас. Тэр хэрэгжсэн учраас энэ хэрэглэгдэж болох юм байна. Энэ ашиглагдэж болох юм. Энэ хиймэл гой нэршил биш юм байна. Хэрэглээд 50% нь байхгүй тооцоод үз гэдэг юм. А хоёрдугаар мөнгөтэй их мөнгөтэй болох нөгөө талтай яг энэ чинь балансууд айгүй чухал юм байна л да. Ийм учраас маш олон хүмүүс өөр мөнгөө шууд ингээ хөрөнгө болгоё гэдэг ярьдаг их хүмүүс байдаг. Тэгээ дандаа дийлэнх нь мөнгөгүй хүмүүс гэж ярьдаг юм байна лээ тий. Мөнгөгүй хүмүүс хаана хадгалах уу яах вэ гэхүүгээр сандраад байдаг. Мөнгөгүй юм бич одоо юу ч амар олон юм сандар тий. Тэгэхээр мөнгөтэй очиод дараа нь банк мака сонирхдаг юм болол гэж бодмоор байдаг. Тэгэхээр тэр одоо чихэл хөрөнгө энэ юм бэлээ. А манай өмнөх үе одоо чихэлэл одоо манай аав ээж үе, манай өвөөгийн үе. За манай өвөө болохоор яасан гэхэлтэр чихэр бооны үедэр насаараа хэлсэн бохоггүй. Тэгээ байр өгсөн бохоггүй усаас. Тэр хүн чинь байрны метр квадрат юуныг ойлгохгүй бохоггүй. Тий, тий. Яг бил энд ирсэн юм чи. За энэ бол ингээд Монголд хөрөнгөний ойлголт байхгүй үеийнхэн манай өвөөгийн үеийнх. Тэг тэрнээс хаашаа өтсөн гэхэл зах зээлийн нийгэм рүү шилжээд мөнгө л ямар чухалтай юм бэ гэж нөгөөдөл чинь ингээд хятадаас ингээд хоош ингээд богоонд яж яах тийм богоонтой хөндлөө зөөж өгч байгаа хөөхгүй бараа тэгэд юу тавьсан гэхээр манай байрыг тавьчих واخхой процент тэг манай байр хэдэн зарсан бэ гэсэн чинь 2 л 3 сая зарсан гэж мэддик үлгэр томшгүй юм ярьдаг одоо тэр нь гэсэн чинь 80 л 90 сая хүрсэн хэдхэн сарын дотор өөрчлөгцсөж байгаа хөөхгүй манай аав чирийн тийм гайхалтай түүх байгаа тэгээд ээж аав муулахлаар тацуултэй гэтээ юу юм бэ гэхээр үнэн А гуртны юм бэхлээр эцэг их хадгалах хичээлийг заах нийгмийн өгөгдөл байгаа гэхгүй өгөгдөлгүй. Тэгэхээр тэдэрт ингээ хоримтлал мөрөлд заах гэдээ ямар ч боломж байхгүй. Тэгэхээр би бол өнөөдөр энэ хариуцлага өнөөдрийнхэн цаг үедэр үүрэг гарахгүй л дахиад манай доотлын үе миний үр хөвгтүү дахиад нэг зовлон дээр унах байхгүй. Тэгэхээр бид нар мөнгөтэй системийн нийгмийг бүтээж чадаагүй гэж хөгжих тухай яриад байгаа байхгүй чи ямар ч амин сүнсгүй. Усгүй газар хот байгуулна гэдэг чинь асуудал шүү дээ. Ажил устай их усүртэй газраас ингээд торпоогоор ус татах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр яг энтэй адилхан эхлээд бид нэг хөгжил, дэвшил, бүтээл энэ тэгэхээр мөнгө юу юм бэ гэхэлэр хэрэгсэл واخхой та. Химжигдэхүүн. Тэгээд бас сургалтууд. Мөнгө хадгалах тусмаа хадгалж байгаа мөнгнөөсөө би сурдаг. Маш их юм сурдаг. Юу сурдаг юм бэ гэхэлэр хайрлахын тулд мөнгө хадгалах хэрэгтэй гэдгийг сурдаг. Хайртай бол яг мөнгө л хайрлаа шүү дээ. Яг хайртай хүн ч өвдөе. Цай зөөш. Тэгээ өөр юу ч хийхгүй шүү дээ. Өөр юу ч чадахгүй шүү дээ. Мэсслэрхтэй байгаа байхгүй юу? Төргүй үйлчлэгээний онцлогооны газар хэрэгтэй байхгүй юу? Уус дээр очих юм бол сарын дараа гэж шүү дээ. Амжихгүй шүү дээ. Тэгэхээр хайртай бол хадгал л да. Хүүхдээ боловсролд мөнгө хадгалж байгаа юм уу? А буцаага нэг юм ийм халамжийн системийнхаа сэтгэлгээс гарч амжаагүй гэдэг нь яг нэг юм харагддаг. Тэр ихлээр хүүхдийн 100 мянга 20 мянга төгрөгийг би ингээд хүүхдийн мөнгөг авдгүй хатгалчдгийг хадгалаагүй шүү дээ тэр зүгээр дундаас нь хэрэглээгүй л бохгүй юу нэг өөрөө олцсон юм шиг ингээд ажиллахаа болчихс тоо бохгүй тэр өөрөө мөнгө өхийг хадгалах гэж байгаа хүүхдтэй тэр хүүхдийг зориулт гаргасан уу гэж асууж байгаа а тэгээ хүүхдийн чинь боловсрол ирээдүйд ямар боловсрол эзэмшгэд ямар хэмжээний хөрөнгө оруулагч байх вэ энэ бол яг одоо хүүхд ирээдүйн төлөө хөрөнгө оруулна гэдэг алхам хүрхгүй байгаа юм чинь гэж яриад байгаа 9 сая төгрөг сарын 9 сая төгрөний орлоготой гэр бүлч гэсэн мөнгө хөрөхгүй нэг надаас зөвлөгөө авч байна. Сарын орлого нь 20 сая төгрөний орлоготой хүмүүс надаас үнэхээр хөрөхгүй нэг зөвлөгөө авч байна. Гэхдээ тэр хоёрыг үжилсэн гэхэлэр
Гэтэ бид төр 2 жилийн өмнө 700 мянгаар амьдрал болоод байсан юм да. Айгу сонин гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа бүгдийг нь хөрөхгүй, угаасаа хүрдэггүй байхгүй. Тэгэхээр тэрийг яриад бол нэмэр байхгүй. Тэгэхээр одоо чийлэл химнэлт хий хадглаа гэхэлэр яаж хөргүүлж амьдрах гэдэг юм гэж уурлаад байгаа хүмүүсд бол бүгдээрээ нөөсөнд нь л асуудал нэгаа. Надад ч гэсэн асуудал тийм л байсан. Айлэр зүр аргаас хандлагдах. Тэгэхээр залуучуудад бол тэр мөнгө бол мөнгөний төлөө явах моох гэдэг философийн оронд энэ бол чиний хим одоо энэ бол чиний л юу байхгүй химжээс байхгүй. Тэгээ еврейчүүд асуусан тэр их зөв асуулт хэлээ. Тэгээ чи тийм ухаантай юм мөнгө чи аа нэг ингээд. Тэгээ бүгд тэр мөнгө ярддаг шүү дээ. Бизнес нь амжилттайсэн бол мөнгөтэй болсон уу те. Тэгэл одоо хөрөнгө оруулалт хийчих бол мөнгөтэй дандаа мундгууд нь хөрөнгө оруулагч нар л байдаг шүү дээ те. За за их баярлаа. Ерөнхийдөө мөнгөн гэдэг би ч гэсэн чамайг баг зэргийн төвшөнд мэднэ те. Өнөөдөр ярилцлагаар мөнгөн гэдэг хуучны хувьд юм юу бодож яваа, юу бүтээж яваа юм те. Чи амьдралаас юг болж авч юг сурсан юм? Энийг л бусдаа хуваалцах гэж уулзаж ярилцсан. Тэгээд уулзаж ярилцсан. Маш их баярлалаа. Баярлалаа. Бас амжилт хүсье. Илүү олон залуучуудад боломжийг мэдрүүлж байгаас гэгэрүүлэх биш үүтэй тий. Угсаа бид нар гэгэрүүлж чадахгүй. Зүгээр хүн болгонд ямар нэг төвшөнд боломжийг мэдрүүлж яваарэ гэж хэлсэн. Тэгээ их баярлалаа. За маш их баярлалаа.